нь яагаад төгсөн дуртай болсноо тайлбарлах боломжгүй байх уу? Тэр яагаад ч юм л болсон. Би одоо сарнагаас чи ер нь яагаад төгсөн дуртай болсон бэ гэвэл за зохиож ярьж болох байх. Гэтэ энийг бол хэн ч тайлбарлаж чадахгүй байх. Нэг мэдлэгч зүгээр л хэцэн төрөлхөөсөө. Гэтэ төрөлхөөсөө ихэр зовлонтой төрөлхөөсөө бас дургуулсан яагаад байсан гэж асуувал бас хэрэг үү. Тийм үст тийм. Тийм учраас та бид нар ч гэсэн хэрэгцүүлээд бодоход амаргүй. А зүгээр гэхдээ нэг үний юм нь бол үнэхээр хотын соёлын л. Гэхдээ орчин бол нөлөөлдөг баг тий. Бага одоо амьдарч байгаа орчин тэр бага ажилч хүмүүс. Би бол боддог юм а. Би тийм их би яг үүндээ нэрээ сая таашгүй хэлэхээр бодож байна. Тийм их хөгжим сонирхож байгаа үгс. Сонсож байгаа. Тэгсэн чинь дөрөвдүгээр ангид анх удаа нэг тийм бороотой өдөр. Бороотой өдөр манайх шатбалын цуслан гардаг гэсэн. Хойдугаа зохиолчийн хүн төмөрсөх гэдэг манай лагер ах байхгүй гэдэг манай ах төмөрсөх ах гэдэг. Төмөрсөх ах маань нэг өдөр л нэг бороотой өдөр одоо бүр би ер нь мартамхай гэж аагүй шүү дээ. Одоо бараг сая 18 одоо үед л бараг 18 та ихээсээ төрчих юм шиг л урддах юм санана гэж байдаг шүү дээ. А энийг ерөөсө барт. Тийм анцаа тэгсэн чинь нэг тийм бороотой өдөр бид нар хүүхдүүд яг тэ хийх юм олж одоо бороотойч гадаа гарч болохгүй. Тэгээ үжил сайн төмөрсөх нэг юм нууцсан ирээд. Тэгээ гаргаад ирсэн чи юм гой дөрүн залууг юм зургтай. Одоо би бодоход бол бид зөвөрс ол байсан байх. Тэр анхаарч байхад мэдэхгүй шүү дээ. За тэгээ нэг имплант тавьчихгээ чим дээр ингээд тавьсан чинь ингээд эрд ертөнцид урд хажид үзээгүй юм шиг аватар дээр л очих шиг ингээд зүгээр тийм ингээд цочирдол явцсан. Тийм ой юм тийм. За тэгэл ер нь дуртай болцсон юм хаа нэр. Ер нь бол яг л юу юм байна л да. Минийх чи бол би бол баг баг чи манай лагер дээр манай ах нар чи нэг хойн сурах га явсан ах нар л ирдэг байсан. Тэд нар чи зууны амралтаар эрэхтэй нэг юм хайлсны магнитон, кургозор гэх юм зингэр тэгээ нэг юм сайн сайн юм гаргаж ирээл ингээл энэ тэгээ юу юм гэхээр пянцгаа би хугалчих га нөгөөт нь ингээл булааж байгаа бол тентэл ах тэр хөгжимд айгуу дуртай болсон. Ахнар авчраад смоки тавиал, бооны ам тавиал, тэ аба тавиал ингээс ихтер нөгөө төвдийн сонсоол өглөө шүнгүү сууд сонсдог байсан. Гэрээс нь баг гарахгүй. Ер нь бид нар энэ тэгтээ энэ хөгжим тийм бүр ухаан мэдээг алтд дурлсны нэг шалтгаан бас байх шиг байна. Одоо энэ эрхчлээтэй нийгэмд нэг дутагдал байх шиг байна. Чөлөөт нийгэмд. Бид тэгтээ чөлөөт нийгмийн бүр би тэрнийхээ төлөө хатуу зогсон шүү дээ. Зөвхөн юу дутагдтай вэхээр юм дэндүү бэлэн зил болтдаг. Харин тэ. Тэ мэ. А эрхчлээгүй нийгэмд болвол одоо нэг юм бичсэн юм жижиг кемпэн цараад ингээд чичрээ салгалаа тэр кайф авцгаа гэдэг бол одоо бол тийм цочрол донд орно штэ. Тий. Цочрол донд орж юм дурагдаг тийм. Тэгэхээр амар дурлаа. Нэг джинс минс өмсөх хитэр гэдэг бол ингээд чичрээ салгалаа одоо юу өмсдөө одоо ер нь юу өмсч юм бүү тий. Тэр таны үуч нэг тарфезэн тэ тэгэхээр нөгөө тийм дарангуйлагч одоо би жишээ нь бодчих л одоо энэ хойц солонгосыг дарангуйлагч дэглэмтэй хүнд бол одоо нэг янз мэн зөөр бол бас л одоо бүр хачил юм болох байх л та тэр одоо тэгэл ухаан мэдэн мараа тэгээд тийм цочирдсан байдал нь бол аюулгүй нөлөөлсөн тийм баха тийм нэр ха хоёр дахь нь нөгөө энэ рок pop урлагийн нэг юм бол эрхчлөөр аюулгүй өрэлдэг байхгүй хүнэд рок pop хүн бол дарангуйлд байх хэцээ ч зүшгүй тэгвэл угаасаа ер нь жоохон агсан урлаг гэж хэлж байгаа юм шиг тийм үү? Тэгээд одоо амраагийн дуулцсан тэгээд үдсэн суртал ярэ сууж байгаа бол амраа бол одоо ер нь юу гэж гарна гэж тийм яаж яаж тэр энэ шинэ хипхопын бас гайхамшигтай юм тэрэндээ үсэн ер нь яг бол зүгээр зад тавьдаг. Ийм хүмүүсийн дарангуулах болцоог эрхчлөөний суур болж гэдэг. Амраа шиг улсуудыг тийм ээ манай хип хопчдыг дарангуулах гэдэг үсгэн бол уучлаарай тэгээд садаад гарцсан. Тий, тэгэхэр ч одоо нэг хүн болгон өөрийнхөө салбар салбартаа одоо урлагаа хөгжүүлэх бидний хувьд л ингээд урлагийн хүмүүс болохоор тий, урлагаа хөгжүүлэх хотынхоо соёлд хувь нэмрээ оруулах гэдэг нь одоо бидний өөрсдөө хаал дуу хоораар тий, чинь гаргаж байгаа уран бүтээлээрээ шүлгээрээ аяараа гэл тий, хүн болгон л тэрэн дээрээ л ингээд одоо хөгжилдөө оролцож байгаа юм л да яг тийм иргэнийхээ хувьд чаддаг юмараа бид нар үнсэрхэг үзэл гэдэг бол
давмгаа байдал шүү дээ бас тий. Их давмгаа бас сэтгэл хөдлөл их өндөр ус гэж хэлэхгүй бодлоо сэтгэл хөдлөлгүй байх юм бол унцо ураа дараа тий. Цог цолгоогүй энерггүй тий. Гэр одоо манайхны энэ их гялтсан энерг бол энэ урлагтал багт шүү дээ. Яг бол урлаг нь дандаа өдөө хатчихэд Европын дандаа өдөө хатчихэд тийм үү? Тийм учраас ингээл нэг тийм л ер нь л сэтл өх юм уу, сэтлийн нөлөх юм уу нэг юм хийж байгаа. Тийм учраас хотын эрх чөлөөний үндэс нь рок pop баг шүү дээ. Тийм зүрхэнд нь гал бадраагаад. Тийм хотыг бол дарангуулах болцоог учраас. Ер нь бол өгнүүд нь үнэн жоохон шулуухан жоохон тийм бас илэн далангуу харгас тийм э янз бүр үгүүд байгаа шүү дээ. Эн чин за нийтийн дууны юм уу зохиолын дуунд дотор бол энэ ийм дууны үг ийм үг бол орж болохгүй болчиход байгаа байхгүй. Энэ чинь ганцхан рок pop хип hop дотор л явж байгаа зүйл байхгүй. Тэгээд манай амраа ялгаатай хотын дараа дэмишүүгд дуулж чадгуулс нь итэр үү. Яг үн тийм. Хөр хинт дуулж чадх гэдэг чинь. Хотын дараа дэмишүү өтер гэдэг ямар тийм гэдэг. Тэгээд өнөрт тийм учраас үнэхээр гайхалтай. Хот гэд өнийх ярьсан чинь нөгөө нэг 97 онд бас 2000 онд бас манай багын найз үү гэдэг. Одоо чинь нэг найз маань манай нөгөө дуучин Ариундагийн төрсөн дүүн гэд. Одоо энэ нөгөө боксинг шигшээд үйж хагаад. Тэгээд манай нэг сая 3-4 залуучууд ирсэн чинь гайхсан. Амар ахуд амар болж. Одоо яг манай яг энд одоо энэ телевизийн энэ хэсэг нь Нью-Йорк, Чикаго гэдэг нэр чи. Замын юуга хойтлон нь болохоор Нью-Йорк нь өндөр, а замын хурдланд нөгөө шигүү байсан Чикаго гэдэг. Үнээр бас манай энэ Монгол улсын хөгжил айгүй хурдтай байна. Манай нийс тат бол айгүй гоё хөгжсөн байна гэдэг. Манай барилга байшин бол бас хэлж илээ. Ер нь мэддэх ус өрч тийм үү? Мэддэх ус өрч гэж. За яг гол нь бол хэвчлээ бас энэ дэсэн би та нарыг бол нэг зүйлд ог нь хамтарч ажиллаач. Ашигламар гоо. Би ялангуяа амраа чи үнсэрхэг үзэлтэй. Үндэсний үзэлтэй. Тэр бидэнд нэг тийм зарим нэг тоог өдөр зургууд байна. Санаа зовмор. Шинэ нэг юм ба би түрүүхэн бас нэг нь шарц амцнуудтайгаа суугаад би бас тэднээс асуулаад яавал энийг өөрчлөх вэ гэдэг. Тэгээ тэд нар ч бас бодоол. Тэгээ хамтдаа бодъё л гэдэг байхгүй би. Жишээ нь ийм юм болоод энэ улаан удаарсан би нэг хотынхан даргын урилгаар ингээд алтан болог гараад улаан үд хүртэл явсан чинь үгүй тэр цэвэрхэн тэр хог хаягдлгүй тэр бол гайхалтай. Тэвэр очоор бүр гайхал юм. Яаж ингэж ийм их том эзгүүд тал хоггүй байгаадахтай яах вэ гэдэг ингээд бүр гайхал. Тэгээ замын дагуу ерөөс хог баг. За яах вэ тэгэл яах вэ тэндээс асуулаа барьлаа зөндөл арга зам зааж өгч юм тэгдэг ингээд тэгэл яах вэ хүмүүс бол ер нь нутгаа хайрладаг те. Хэрс юм болоо нутгаа хогтой байх юм гэтчихдэггүй. Тийм ээ. Тийм. Агаач. Гэхдээ тэнд хамгийн миний харамсан юм энэ гэдэг кино манай иргэд байна. Тэр ихтгэл тамбын одоо хийд метро яваад тэр орсын хил нутаг дотор явах та цонхоор ерөөсөө ок юм. Манайх. Алтан бүлэг өнгөрч орж ирэл зөвхөн цонхоор хагаа гэдэг. Тий. Энэ нэг яг юу гэсэн үг юм бэ те. Тэгээд нэг хүн надад шоолонгоны хойдлын иргэн ярьж байсан те. Танаа тэр их ерөөс ойлгодог. Манай тэнд л аюугаа томоотой бол энэ бол хог хаягчгүй яахчгүй явж байгаас нь бол алтан боёо гараад хил даваад та орж ирэнгүүтэй л хогоо хаяа. Хогоо хаяа. Тэгэхээр амраа минь энийг яаж хэлчих чараад байна. Энд ингээл одоо бас л хосын шогийн зураг ш тодохон юу гэдэг юм гадны бэ жишээ нь туул гол дээр Франц эднүүд ирсэн туул голыг ингэ цэвэрлээ явж байгаа байхгүй. Энэ чи хиний гол юм бэ? Хиний нутаг юм бэ? Тийм. Бид нар нэрээ өөрөө гэдэг их оронч гэдэг нь өмнөө бодлоо юу гэдэг одоо заримдаа тийм. Зүгээр л үсээ харилцуулна шүү дээ. Шин одоо нодлон болвол одоо яг нэг би өрөөлөл тийм нэг аюулгүй ажилтай надаа нэг болж өгвөл 7 сард гараа өрөөрэ гэд нэг хөвсгөлийг дарлаа шүү дээ очиод. Тэрний дараа очив хөвсгөл бол нүд талтар март. Хогийн сап. Хогийн сап. Тэгээд их орно хогийн сап болгоод байдаг нь яагаад байгаа юм бэ? Тэ? Гадаад руу очихлоор учиргуу соёлтой болчихдээ шүү дээ манайха чи тэ. Зүгээр ингээд юус алхаа гişгэн үртэл цэвэлдэл. Тэгээд их орно гэдэг нь би авч явж байгаа үртэл шал өөр болоод яриа мэрийн үртэл шал өөр болоод эхэлдэг. Тэгээд их орнотой соёлтой ч болдохгүй мөг гэр орно гэж тэ. Уу яг бас нэг юм байх шиг байна тэ. Энд дээр ирэхлээр л нэг таавараа баймаар санагддаг байя тэ. Гэхдээ энэ буруу л да. Үзсэн нь бол буруу байхгүй. Энийгэ шал өөр юм дээр ашиглаад багчаа.
гадагшаа гараад одоо мод ахлахаасаа айгаад байдаг мөртөө их нутгатай ирээд нөгөө муу ногоо мата зүгээр чичаал унгаар тайраа зүгээр юутай хэдэн устчихад тий яагаад байгаа юм бид чи тий харин тэтгэрч одоо иргэн тус бүрл ердөөсөө өөрсдийнх нь одоо энэ хотчих ч юм уу эсвэл нэг хүмүүжлийн талын юм ч юм уу багаас нь сургуульд байхад нь л заадаг юмнуудын л тодорхой болгомоор ер нь тэр хайрладаг юм талынх нь миний шат байгаад тэгээд айл цуулцсанд явдаг мечит орч бол миний шат байсан миний одоо манай энэ хотын баазд ажиллаж байгаа тэр маань над хэлчихсэн л да төвхөн хэдэд нэг италиудыг аваад очсон гэвэл төвхөн өдрөө аваад гараад нөгөө италиуд нь дуу алдаад бууж ирээд нөгөө тэр сүм хийд үцгээр л хог цэвэрлээд үсэн яаж юм бэ гэдэг тэгэж төхөө идгээд нэг юр усан гоё хангаа бас гоё шүү дээ тий. Тий шүү дээ. Юр усан гоё юм биш үст тий. Өөдөө өөрөө шагшраад нүгүүд бол. Тэгэхээр зэрэг би бид нар ч бас зэрлэгүүд биш бид ямар авахгүй сантим биш тий. Тэр тусмаа монголчууд бол юр усан цэвэрч байсан юм гинэ. Уламжлал ма. Тэр нь бас шашин шүтлэгтэй ч холбоотой байсан юм байна. Гэхдээ нэрэ тэрний нэг тодорхой илэрхийлэл нь бол бид дархан цаацтай бол гэж өөртөө Эхлээд анх уулт дархан цаацтай болгож байлаа шүү дээ. Богд уулт дим баггүй. 300 жилийн өмнө дархан цаацтай болгосон. Аа тэгээд яд байсан ихээр ингээд манайх чинь нүүдэлч юм чи айлууд ингээд хот айлууд байж байгаад намар хавртаа нүүхэр суурэ маш сайн цэвэрлдэг. Цэвэрлээгүй явцсан айл бол тэгэл тэр хот айлын ад болдог гэсэн чинь. Ягаад гэхээр нөгөө цэвэрлээгүйгс болоод ямар нэгэн зууд мод болох юм бол чи аваачаа савдаг уурлуулчлаа. Чи лус уурлуулчлаа. Яг чамаас болчлоо гэд нөгөө айлууд нь нөгөөдхөө руу нухаан. Одоо тэр жилд нь ганзууд болоход нөгөө айлгаа л. Тийм. Чи аваачаад нөгөө нутгтаа буцаад ирсэн ган болоод байдаг тийм. Чи яаж нүцсэн бэ л гэдэг тийм. Одоо чи яагаад нүцсэн юм бэ гэдэг. Харих нэг тогшруулла. Тэгээ одоо бис үүтэ бодлоо зайр майрнтайч болдгоо юм уу тийм. Яа гэдэг тийм. Тэгэхээр би бол хэлээд байхгүй. Миний гэр өнгөөл ботцоо. Тий, гэр орондоо хүн тэгдэггүй шүү дээ. Тэнгэрж байгаа дангаа айхгүй шүү дээ. Тэгэл очоо. Тэр шигэл баг. Тий. Уу одоо шин хатны хүн ирчих ингээ хогоо хаяанда кармалцаад хаяхгүй яваад шүү дээ. Уу бид яхад болдохгүй. Тийм шүү дээ. Манайхыг биднээс илүү хайрлаад байгааг бид яах вэ? Тийм учраас бол одоо би зарим нэг хүнсээд хэлтэ нэг оюутан тэгжэн дараа одоо эх орныхоо төлөө сурмаар байна гэдэг. Би тэгээ хэлс Тэгээ эх орныхоо төлөө яах вэ? Чи ихлээд өөрийнхөө сэтгэлээ сайн сурчих цай. Тэгээж өөртөө хэрэгтэй болохоор манай эх орн тийм үнэ л. Төлөөгээд аав. Тийм биз дээ. Тэр болгон хичээгээд байна. Манай их хатсан мэдсэнд үнэ сурталаа болоод тийм. Цов үнэ өөрөө сайн үнэлж. Өөрөө сайн бизнес эх орныхоо төлөө бизнес хийнэ гэж ойлгох юм. Чи өөрийнхөө төлөө сайн бизнес хийчихээ тэгэл болоо. Чи сайхан байхад нөгөө манай данзан байлгүй. Иргэн баян бол улс баян шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр тийм учраас би та нарыг энэ нэг Эх орны тухай ойлголтыг нэрээ хэлүүлээ. Муу эх орны ойлголт гэж байгаа харахад хипхопыг үүдэлдэв. Тий. Тэгэхээр яг бидний дуулдаг рок боо бидний хувьд бол дуучин бидний хувьд бол дуу бол маш том зэвсэг шүү дээ. Тий. Тэгэхээр бол одоо манай алт үеийнхэн манай соёл эрдэнэ. Одоо манай хөх тэнгэр байна. Чингис хаан хамтлаг манай хангийнхаа одоо Монголынхоо сэтгэлд зөндөө дуу исэн. А дүүжсэн бас одоо Монголынхоо өв соёлыг хамгаалаа. Эх орны хайрлаа гэдэг нь миний нутаг Монгол улсынхаа төлөө дайтахч бол мөрөгч бол гэсэн юм чинь бас энэ дээр нөгөө нийслэлт байгаа бүх эфемүүдээ бас хамтруул гоё юм шүү дээ. Одоо таны санаан дээр одоо тэдэс тэдэн цагийн одоо тийм өглөөний 7 цагт одоо төрийн дуулал явлаа гэхэд 10 13 18 цагт ч юм уу одоо бас нэг ийм хөө юутай эх орны. Тийм учраас хамтарч үзлээ. Тийм. Тэд төлөө хамтраа сайхан ордонтой болъё. Уг нь бол зөвхөн хувь хүний өөрийнх нь ухамсарын л асуудал байхгүй. Одоо жишээлбэл халуун бидр бол ийшээ ингээл хөдөө гадаа их явдаг л та зүүн мөн амрах га заагсан дээр явна. Очоод буудлах газар зүгээр битүү хог ингээл лаад шийлэмэл тэр цаас гялгар уут муут те зүгээр ингээл тараагаа ийцсэн. Зарим нэгэн хүнийг харахад тэрийгэ сайхан ингээл бүгдийг нь хамаад машиныхаар тийчих. Тэгээ сайхан яваад гэчих. Тэгээ тэр төв газар орохлоор аваач нэг хогийн савнд хайчихаа л тэгээ. Тэгээ та нар их сони юм бэлээ. Токиод очиод ингээд явж байхад хог байхгүй. Тэгтээ хогны сав байхгүй. Тэгээ хайшаа хог налгуул би ойлгохгүй юм шиг. Хогны сав байхгүй шүү дээ. Тэгтээ хог байхгүй. Тэр хүмүүс наавах юм байна шүү. Тэр юу гэсэн үг юм? Тэр одоо үнтэй одоо учир одоо яадаг байж таарах нь. Газар нуурын хэрэг сорж авах торн бол. Тэгээ би хэлээд таах. Гэ та нар туулынхаа ирэг дээр амарч үзээч амарач тэр гэхдээ битээ хог яач тээ
Тэр ягаад зөөгөөд явахад хэцүү биш шүү дээ. Уг нь зарим нэг хэсэг нь бас гайг болоодох шиг байгаа юм тийм ингээд. Ер нь бол харьцангуй нэг үе одоо хүмүүс бас жоохон хөвсөлтөө. Та нар ингээд байж тээ хөвсгөл нуураа ингээд сайхан хоггүй харахад байж тээ. ертөнцийн тийм гоёр үзэсгэлэн гэж хаач байхгүй шүү дээ. Тийм. Туулгалынхаа эргийг хоггүй хараад үзээрэ тээ. Ямар гоё тээ. Тийм. Амьд толгомсон асуудал. Линтэнд ингээд тээ. Явж итэл чинь ингээд зүгээр нэг юм газрыг хогийн юу цэг болгсон байх юм. Ер нь ингээд жоох юм явал тийм зөндөө харагдчих тээ. Зүгээр л ингээд нэг ил газрыг явж ит хогийн юу болгсон цэг болгол дээр дээрээс нь тэгэл нөгөө өхөр өмнө нь бас хог гэдэл бид нар нэр төрөөч бодмоо мэдээж чон бол одоо хог цэвэрлж чадахгүй бааг хэг цав тэр заяанаасаа тийм бид хүн шдэ тийм шдэ Энэ харьцангуй хараад байхад бас ан амтнаа ч гэсэн хайрламар л байгаа юм. Ер нь ингэж хамаагүй замбраагүй ингэж устдахдаг юм гэж байж болохгүй шүү дээ. Энд чи байх. Хогийн сав нь бас жоохон их илүү болж өгвөл бас нөлөөлж бас магадгүй. Тэ? Бас нэг үе бодвол их хогийн савтай болцсон би айгүй баярлалаа. Энд тэгээ хогийн сав байлаа гэхэд урдлаас ингэ тав алхаад хаях юм чинь л энд нь хайчаа яваад байгаа. Тэр нь тэгэл бас ухамсарын та нарын үгөө шүү дээ. Та нарын үг л ёстой. Аимшигтай хүрдээ шүү дээ. Урд нь ингээ хого бариад явхаар хаях газар байхгүй ямар хэцүү юм бэ гэж бодогддог юм байхгүй хэдэн жилийн өмнө. Тэгээс хогийн сав байхгүй бахтаа гэж айгүй явдаг гэсэн. Тэгээ одоо болохоор бас тий ойрхон ойрхон хогийн савтай болоод байгаа нь бас айгүй нөлөөлөд байгаа. Тэгхтээ бол яг миний бодлоор одоо жишээл нэг айл өрөх гэдэг ихэд хүүхдүүдээ багаас нь хүмүүжүүлэх юм уу тий гад бити хог хаяараа хүүхдүүд хамаагүй хаяа хайчдаг. Тэг би яг санд манаа нэг их нөгөө бүр багаасаа гадаадд амьдэрсэн тий Монголтой бүр айгүй хайртай. Тэгээд нэлээд хэдэн жилийн өмнө тэгээд годомчин цуг алхаж байгаад ингээд нөх хүүхдүүд чинь заримдаа чихрээ цаас хайчдаг штэ. Тэгсэн үгүй би Монголоо гэж бодхоос бүр хайр хүрээд би хог мого хайч чаддгүй гэдэг яг тэгж хэлжсэн байхгүй. Тэр ер нь миний санаанаас гардгүй. Тэрэн шиг л ингээд тэг хүн болох. Нэг хэсэг үед Батулахаа нэг хэсэг үед манайхан ч нэг годомчин хог хайсан уусуудыг торгон моргоно гэдэг нэг асуудал яваад байсан яг таг болчихо. Хойл нь их гажигтай гарцсан. Хог нь хорон дараа торох штэ. Төргийн дараа торох штэ. Тэгээ хуулийн юугаад гарцсан гэхээр хорон дараа торгуул тавил тэр торгуул авахгүй л өөрөө тэрний торгуул төлдөг байхгүй. Аа. Аа за. Оо. Тэгээд нэг хорон дараа чи торгуул тавихаас айгаас. Тэгээд бол өөрөө өрөнд орчихдог. Тэгээ тэрийг нь дахиад янзлах. Ингээд нэг юм хууль нуулын төвхтэй гардаг. Тэгээ уг нь бол ийм шүү дээ. Гудамжинд явж байгаа нэг нь хажуудаа шаардлага тавьчихдаг. Хэрвээ жоохон эсэргүүцэх юм бол одоо яадгийн нэг ямар нэгэн байдлаар тэрэнд хилээ те нэг хогийн буцаагаад ахуулдаг ч эсвэл торгодог ч юм уу нэг асуудал бол байж л байна. Ер нь манайхан жоохон торгуулийн систем л айтай юм шиг харагдаад. Харин тийм одоо энэ замын хөдөлгөөнд оролцож байгаа юм. Одоо бол жоохон замраатай болчихсон. Та нар хоёрын тийм хит дуунууд хийгээд өгөл тээ. Би хэлээд тийм. Болно шүү. Өөрөөр хэлбэл нэг бол зааралтай болох хэрэгтэй, нэг бол та нараар л үрэн. Тий. Дуу хийх хэрэгтэй. Тийм учраас тэрийг бол. За тэгвэл хог гэдэг өчнөө дуугарах юм байна. Аа. Уу ер нь зүгээр л хитүүлээ нэг тийм жоохон залуучуудаа урайлсан. Бид нар хариуцлагатай ухаалаг байж чадах юм бол биднэрт нэг бид нар бол 90-ийн ирээдүй. Би сайхан нэг дэлхийн ногоон хөгжлийн хурлд ороод Парис ороод Сеулэр дамжаад ирсэн. Урд нь анзаардаггүйсэн нэг аюу гай дүр зургийг анзаардаа. Чи ч анзаарх, та нар анзаардаг. Европт очихоор нэг хүн нэг хөксөрцөө нэг хайшаалч болцсон хүн байдгаад одоо нэг хөксрөөд нэг юм Ана ийм хайш яш болцсон тий. Европ тэгж харагдаж байна. За. Тийм нэг хайш яш тийм халтар дууч юм шиг тий. Хөгшин юм. Тийм ээ нэг тэгээд бүр нэг юм үзэн сүртэй юу тоогоо байсан тий. Хөгшин тийм ингээд нас нь одоо бүр өсөрцөн юм шиг. Тий. Хайш яш болцсон ч юм шиг. Сэвэл дэрсэн чинь ингээд итэр насандаа ингээд гоё сайхан ингээд цэгцтэй цэнгэттэй болцсон л ингээд. Ингээд яг хөгжлийнхаа тэр юм шиг. Бид нар дээр ирсэн чинь ингээд ирээдүй тэмүүлсэн л хэвээр нэг тийм өсвөр нас. Ирээдүй ирээдүй. Тэгээд яг үүндээ бид нар чинь шивэдүүд хөрөнгийн үндэгний шивэдүүд ирээд цаасан толгой дээр гарч ирсэн. Ерэн зүгээр яхаа гадна татна олон. Тэгэхээр ингээд юм байна л да. Бидний хараал ингээд бүр та нар ямар гоё ирээдүйтэй байдгийг гэхээр эхлээд ойлгохгүй байгаа гэдэг. Хүү ирээд. Тэгээд гоонд гэр хороолдсон шүү дээ. Бүгд асуудал шүү дээ. Нэр ангит сүлд нэгэ бодоод үзэхэд бол нөгөө Европ эдвард чинь хийх юм багтаа. Одоо хийхэд хэцүү болц тэ. Нөгөө шингээх чадваргүй тэ. Хөгжил шингээх чадвар болц. Байхгүй. Алуу тулцсан нөгөө юм удаач тэ. Хоолор болоод хоолонд. Тэ.
манайх нөгөө нэг яг ингээд нөгөө хөгжиж сэндэх асарх чадвартай. Хөрөнгө сэндэх асарх чадвар. Тийм учраас бол бид нэрээ үндэл амраагийн минь хэлдгээр нэрэл ястаа Чингисийн үр сад гэдгээ ойлгоод тийм ээ. Бид нар бас мууч гэсэн дэлхийд ийм дэлхийн энэ орчин цагийн дэлхийг байгуулсан цөөхөн үндэстний нэг шүү дээ. Ерөн судлаачтайхаар бол Ром, Хятад, Монгол Англиг оруулах нь оруулахгүй гэж маргад тийм Америк гэх юм. Ийм улсууд энэ дэлхийг бий болгосон юм аа гэдэг. Монгол шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл дүүн сая урд нь бас харж байгаа манай энэ талбай дээр нөгөө Найрсаг Улаанбаатар гэдэг. Тэгээд тэр гадны жуулчд ирээд урд нь бол яг очиртойгоор өдрийг үзсэн гоо тань. Үзсэн. Тэгээд дэлхийд ганцхан Монгол босоо Монгол үчи. Дэлхийд ганцхан 93 наадам, дэлхийд ганцхан Монгол наадам гээд энэ бахархал бид нар стадион дээр үзээд гадны жуулчд хуушур тариал одоо тэгэл байхгүй шүү дээ. Тэгээд нэг аймагт руу хаяа явдаг гэсэн бол урд нь жил бол дүүн бах гэж хэлсэн. Тэр манай дэлхийн манай тэр Монгол сонгодгоо явлаа, ардынхын явлаа, бүжгийн явлаа. Тэгээ дараа нь тэр жуулчдын тэр байж байгаа байртал тийм удоочд тийм их гоё бахтан уу бахархсан. Тэгэхээр нөгөө дүүн харахад манай Монгол одоо манай бидний их нутгийн минь манай эхөр залуучууд үе үеийнхээс илүү их гоё болж байна. А тэгээд энэ зүг сэтгэл нь бас бадрагаад бас танаас болон манай Улаанбаатар хүмүүс дүүн бас нэг гоё чэжнтэй боддог нь манай залуучдын хүсэл байгаа. Энэ юу гэхээр одоо нисхээс бид нөгөө одо гадаад явбал ирээд нисгдэр буудаг штэ. Тэгвэл нөгөө нутгийн нэх гой өнөр агаар байна. А тэгин гутал нөгөө бардамл нь байдгүй. А тэгэхээр дүүн танаас юу хүсэж ийн гэхээр хамтарч ажиллая гэдэг ахтай санал манай рок попыг бид нар бас хамтраа танд санал тавья гэхэд одоо нисгдэр гой төрийн алтан соён талбаа. Яг ингээд буужирдаг штэ. Цундана бариал гарч ирэх үед тэнд намирч идэг. А вокзалаас ингээд урдаас юм уу хойноос ирлээ. Одоо манай бизнес гэж зургшаа бол вокзал дээр ирэхэд нөгөөд нь бас ингээд гоё нэмэрч байд. Тэгээд тэрийг одоо нөгөө баганд нь хүрэхэд одоо ингээд хариусч байна. Энийг нь ороод тэгээд тэр далбаанд амөргдөг. Аа тэгин гутал одоо бид нүрийн нөгөө гоё урайлж байгаа дуу хоолоо тэгээд нөгөө 12 цагт төрийн дуулан яваал яг 1:00 гээд хонхон нуурахад нөгөө төрийн дуулан яваал тий нэг дүүд нь бас нэг юм гоё самлаага. Тий. Энд одоо ямар юм бэ? Яг зөв тийм сайхан бархлаа өргсөн далбаануудаа тавья. Тийм. Гэтэл амраа далбаага тавьчих хогоо аялаа мэргүн тийм ээ. Тийм. Тийм учраас чи тэтрийг нэг ичээд нэг дайраад өгөөч гэсэн. Урайлаад тийм. Тийм урайлаад хийгээд тэгээд өгмөрөн. Би зүгээр энэ жилийн нөгөө рок pop дүнтэй хувь нэмэр оруулсан үнэ бид нар нөгөө ардсан сонгуулийн одоо баяр өдрөө дахиад энэ жил дахиад олгоно шүү дээ. Аа нотлон соёл эрдэнэ аваад тээ. Нөгөө нэр алдрын тэмдэглээд тэгээд тэр ч одоо ингээд жил бүр Оскар сэлжлээ. Жил бүр болчихсон шүү дээ. Уу та нар ч одоолт л мэдээ. Нотлон жил ер нь жоохон эцгүй байсан. Жил бүр эдлээ шүү дээ. Тий, соёл эрдэнэ авсан шүү дээ. Соёл эрдэнэ бүх ус суддаг гэсэн шүү дээ. Тэгээд энд самбар момбар ийм хөшөөмшөө юу хийгээ тээ. Тий, самбар хийгээд эсвэлгээд тэгээд шүү дээ. Тэрнийг ястаа Монгол маягаар болоод юугүй нэг доо сонслосыг тойроогагүй. Нөгөө газар дэвсчих гэхээр манайх аа буу яар гэдэг гэж. Нэрээ газар тавих. Уган тэрээс тэг. Газар гисхтээ муу яар гэсэндээ биш. Аха. Яг бол хүний нүдэн дор тавьсан байхгүй зориуд. Дандаа ингэж харна гэдэг. Гүү зөв тэвэр нь хараад гарна шүү. Аха. Хүнд харуулах гэж тавьсан ба уг нь бол. Гэтэ яг бид нар тэрийн тим байдгийг тэр гис маргаачгүй яг. Тэгтээ энүүгээр л энэ одоо цаашгүй. Рок попын ордонд нөгөө энэ дээр нэг жийл. Аа тийм шүү дээ. Гэхдээ яг бид нар ч нөгөө хүний яг хүнд дандаа хэрэглэхээр тав. А нүдэнд олон нийтэд байхгүй юу? Хараад сайхан сарнаа гэж бичсэн байх шүү дээ. Тийм шүү дээ. Жишээл тэгжэл байх хэрэгтэй. Гэтэ энэ жилийнхийг бол одоо би зүгээр мэдэхгүй. Хэн байвал одоо хэн байх бол ер нь. Аа ахын тул аав шүү дээ. Ахын тул зөндөө биш тийм. Огой санал асуулаа. Тийм. Тэгээ манай миний үеийнхэн ч юм уу надаас доош үеийн залуучууд бол энэ дээд үеэл хэлнэ. Тэг нь тийм. Оо ер нь юу шүү дээ. Ер нь бол рок попын чинь хоорондоо 90-аар л явна л да. Ахмадуудаа л айгүй хүн тийм шүү дээ. Тэгээ бол би бол бас нэг харамсч явдаг юм. Одоо манай цоом ах нэрээс одоо насаараад явла одоо ганц гавьяат өгч хүн бол тэнд л байж л байна. Яагаад вэ? Яагаад авахгүй. Би одоо харамсаал явна.
Тэг үүл ахыг байгаа дэр хийч. Рок попи маань ордон оо хитэн хөвтэй аль хэсгээр явж байна? Үгүй хитэн хөвтэй хитэн хөвтэй биш. Зүгээр л ярьж байгаа. Хизээгэр ин ч юм уу. Одоо тэр чинь нөгөө зург төслийг хийж байгаа. Тийм. Зург төслийг нэмэгдлээ. Ямар ш байх юм. Тэ яг бол зүгээр тэрийг хэдүүлээ бас хилцмээр байгаа. Рок попихнаас бол. За энэ ямар. Нөгөө нэгэнт барьсан юм чинь одоо тийм үстэ гоё юм барих хэрэгтэй шүү дээ. Тэрийгэ дагаад нөгөө мэрэгчлээ боловсон өчнгүүд айгуу сайн бэлдэх хэрэгтэй. Гэхдээ тэдрийг гадаадад яв сургаад хэрэггүй. Монгол дээр. Зүгээр гадаадаас багш нарын авчраад энэ зааж өгөх. Тэр бүр айгуу зардалч болох. Тэгэхээр энэ асуудал байгаа тийм энэ нөгөө одоо хамгийн тулгамж байгаа асуудал нь гэрэл хөгжмийн дугуурлалт. Одоо энэ манай энэ телевиз радионууд шүү дээ. Телевизүүдийг бол би одоо айгуу яадаг байхгүй. Дуун дээр бол бүр авах юм байхгүй. Яг үнэ. Энд нэг реклама гарч ийн түнх дугуурлаа ултраалаа. Сочин тий. Канон гарлаа нэмээд дуурхахгүй тий. Ингээд бүр нэг ямар ч тэр нөгөө стандарт байхгүй яваад байгаа байхгүй. Тийм шүү дээ. Одоо бид нар чинь энэ сахуулаад өдөр чи ямар ч нөгөө нэг юм мэрэгжлийн талын ямар ч одоо боловсрол мэдлэгийнхаа зургийг суугаад тойроод ярахтаа л хэдүүлээ ярэ. За энд чинь ийм сургалтын тань юм хэрэгтэй. Тийм ээ. Ийм студиудын байр хэрэгтэй. Тийм үстэй тийм ээ. Аа ийм том хитэн тоглолтын зал хэрэгтэй гэдээ одоо тэгээд ханхуу дуусч байгаа үзүүлэх байлгүй. Тийм шүү дээ. Тийм ажилуулах хүмүүс. Тийм ажилуулах хүмүүс. Тийм яг л бид нар бие бол бодож байгаа нугасаа манай рок поп ч том холбоотой юутай гэдэг чинь тэгээд энэ дундаасаа сонголт Монголтой гэдэг өөрсдөө хариуцал явуулдаг байв. Хамгийн гол нь би бол тэр манад байгаа хамгийн их орлоготой байгууламж болно гэж би эргэлцэхгүй. Ягд бол та нарын уран бүтээл өдөр тасрахгүй гарахад тэгээд одоо хайсаа гарах уу? Тий. Хэрвээ тийм ордон тийм одоо өөрсдийн гэсэн газартаа болох юм бол бид нар ч ойрхон байвал би винтэй юм яриа зөвлөдөөд хийсэн ч гэсэн нэгдмэл байхгүй. Одоо эн чинь тэнд нэгэн суучгаа энд нэгэн суучгаа юм хийгээд байдаг. Бүгдээрээ тусдаа нэг нэг юм бодоод байдаг. Ерөөсөө юм нь хүчтэй болж ихгүй. Тэгээд яваад л. Тэгээд хамгийн гол нь тэр чи одоо үнэхээр рок поп урлагийн хамгийн чухал үтсэн зүйл бол дууралт шүү дээ. Тийм шүү дээ. Дууралт аюултай бол тэгэл дууралт хэрэг хоёр супер бол тэгэл ерөөсөө супер. Өөр үсээ. Энэ тоглолт болох юм. Энэ аз руу юу байд юм. Тэгэхээр манай юу наад одоо бас анхных болчих юм шүү. Рок попын тийм ордон. Байхгүй бол зүгээр яхаа ордонгууд байдаг болох ус шүү. Гэтэ би бол бодсон зүгээр яхаа нөгөө Америкт бол нөгөө рокын алтар хөндөд ордон танхимууд байгаа. Тийм ээ том том танхимууд хотууд байгаа. Одоо Чикагод бол нэг ер усын том цогцлол барьж байгаа гэсэн. Америкт бид ч бас энэ дэ жижиг Америкт шүү дээ. Тэгэл. Үгүй шүү дээ тийм биз дээ. Яага болохгүй гэж. Мод Монголд тусдаг шин бид нар ихэлдэг шүү дээ. А ер нь одоо тэгээд нөгөө талаасаа би энийн дэмжиж байгаа нь бол жижиг зах зээл дээр бол илүү нягт зах зээлийг нэгтрүүлэх хэрэгтэй. Тэ мэ? Тэгжээ нөгөө өөр ашигтай бол. Нэг дор нөгөө урлаг цогц бол тэрийг үзэгчтэн тойроод нэгтэрчдэг. Тийм. Ийм байна да. За тэгээд тохирлоо шүү. Тохирсон. Хамтраад их орж ичтэй бий болгоё. За яаж ч. Нэрэ их орно гэр гэж ойлгодог тэр үзэснаа гэхдээ нэг лав суулгая. Сүлд тийм их орондоо хонцсон сэтгэлээр ханддаг хүн бол ичиж өхмөр байдгийг л бий болно. Мэдрүүлэх. Яг их оронч гэхээр одоо ингээл тий Монгол гэж сэлчээл ингээл. Тий үзэс сагсураад байдагтай биш тий. Тий зүгээр яг л харилдаг байл гэдэг. Үнэ сэтгэлээсээ харилдаг. Бүх юмаа л харилдаг байл л да Монгол. Тэгээд манай эх орны төв нь рок попын төв байв. Тэ. За баярлалаа тэгээд. За. Цаав гэх юм уу? Сайн үстэ гоё л төгсчихсэн. Хамаагүй л төгсчихсэн. Рок поп стилээр л явчлаа шүү дээ. Тэ. Уг нь бол гэж.